Өө, Оги. Хөш ямар орой ирж байгаа юм бэ? Харин тийм ээ. Би бүр унтчихжээ. Бүр нам унтсан юм шүү дээ. Манай чи шинжингээ бууз хийгээд. Өө, бууз хийсэн юм уу? Хийлгүй яад би цагаан сар төхөх гээд тахт чи 2000 бууз хийгээд. Манайх өнөөдөр их буузаа. Тийм үү, ямар гоё. Хөш отгоо. За. Facebook-ны од болно гэдэг үнэхээр амархан болчихжээ. Facebook-ны од болох уу? Тийм ээ. Чи од болсон юм уу? Үгүй ээ. Facebook дээр хар даа. Зүгээр л нэг сенсацтай бичлэг юм уу сенсацтай мэдээлэл тавиал маргааш нь битүү од. Ямар гоё юм бэ? Би сая өчигдөр ингэж бичсэн байхгүй юу? Би шинжингээ цэцгэн бууз, хонин бууз хийлээ. Гоё яагаад зтэй гэсэн чинь намайг доод талын коммент дээр дэлхийгээс зайлаа гэсэн чинь. Отгоо тийм юм бичдэггүй байхгүй даа. Тэгээ юу бичдэг юм? Би саяхан 1000 лайк авсан гэ оддоо. 1000 лайк. Тийм ээ. Йоо, яаж? Би ингэж бичсэн байхгүй юу? Худлаа үгийг 1000 удаа хэлвэл үнэн болдог гэсэн. Би хөөрхөн үржих нь 1000 гэсэн чинь 1000 лайк. Ямар гоё юм бэ? Би ч амьдралаа ганц ч удаа лайк авч үзээгүй байхгүй юу? Тэгээ нэг өглөө босоод ирсэн чинь надад нэг лайк дарсан байсан. Аймар баярлаад тийм болоо гэсэн чинь харин манай аав дарсан байсан. Яана. Үгүй, сүүлийн үед нохтой чинь зураг айгу гоё авахулдаг болсон болж байна. Ингээд дээрээс ингээд чиш ингэж мэнгээд би ч гэсэн ингээ агуулсан чинь намайг орчлонгоос зайлаа гэсэн чинь. За, одоо гоё амарлаа, гоё шүү тий. Үй, хөөгөөд ирж байна. Яа. Аа, бөөнөрөө та нар. Аа яа, за юу байна? Сайхан амарсан уу? Яа. Та нар бөөнөрөө бид нар сая бөөнөрөө явж байгаа заяа. Ирээт тэмбэнд оролцоод ирлээ. Их дэлгүүрийн тэнд ирээт тэмбэ гэдэг юм байт юм биш бүгд хоорондоо. Бүр энэ тэндээс ирээ заяа. Бэлгүүрээс будаа болсон те. Аа, дэлгүүрээ гүйц хүн тэнд үнэндээ байхгүй дээ. Байхгүй. Чи юу? Тий. Хүн одоо яаж гарч араас та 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 яа. Аа. бол тэнд зүгээр бүгдээр ингэ үгээр будаа болгож байгаа байхгүй юу? Хоёулаа яах юм, баатлах юм уу? Тэгээд баатлах юм уу? Энэ одоо чи юу? Болио. За чи дэлхийгээс зайлаарай. За чи бүр сайхан шинэлгээ удаа. За нэр тэг тэр чи цэцгэн буузаа би би уд. Ямар муухай юм бэ? Та нар яг Facebook-н дээрээс яг намайг хараа. Чи юм биш үү? Ямар муухай юм. За хоёулаа өрсөлдөе за. За чи юу, би юу? За муугаараа чи эхлээ. За би юу муугаар яахлаар би муу байдгийг. За эхлэе. За За явлаа. Yo yo yeah yo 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 yeah come on yo yeah. Үгээ эхлээч ээ. Одоо энэ үгээ бодоод байгаа байхгүй юу? Одоо яв яв е е гэж байхдаа үгээ бодоод байгаа байхгүй юу? Нөгөө дээр үед уртын дуучин тэгж эхэлсэн гэсэн шүү дээ. Уртын дуучин ерөөсөө нэг үг хэлээд тэгээд хүн болгон өөрсдөө үгээ зохиогоод эхэлсэн гэсэн шүү дээ. Шууд ингээд харсан юмараа зохиод уул хараад уулаа гэж ус усаа гэж. Тэгээд дараагийн үгээ бодоод тэгээд уртуулаад яваад байдаг. Би бодоогүй. Тэр шиг чи бодоод байгаа байхгүй юу? За юм. Одоо баатл явлаа. Үзүүлээд Аа гэж хэмжээрэй. Үгээрээ явлаа. За. За. Явлаа. Бэлгүүн чи батай би хайртай чи тусаа. Алиад шиг гартай. Ахиад битгий батай. За тэгээ. За явлаа. Харин би бэлгүүн. За Чулуу аймар мэднэ одоо. Шууд хий. Би. Яасан бэ? За бэлгүүн Яаж яаж та. Бэлгүүн Яваач. Оо бэлгүүнээ. Үгээ бар. За чи одоо энэ. Сонсъё. Аа, юу юу бэлгүүнээ. Яг уу энэ удаа би чамайг хөршөө. Яа, өршөөд шүү. Ямар тэнэг юм бэ? За тэнэг байж за. Сар шинэ хийдэ. Тэгвэл манайха би Facebook дээр нэг юм харсан ш нэр өчигдөр хэлэхээ мартсан. Тэгээ ээж дээр чи ээж аль дээр үед байсан гэдэг байгаа байхгүй юу? Юу данхуудаа харсан. Гаж бичлэг хийж байгаа тавина надад. За тэг ингэ юм байна. Ээж намайг iPhone 5 гэж нэрлээрэй гэдэг. Наад чи дээр үе шүү дээ. Бурхнаа, бурхнаа. Бурхнаар ингэж бөөлждөг дээр үе Дээр үе. Тийм үү? Тэр цагаан сарын дараа. Би өөр жил хоцрогдсон байж тээ. Хой! Охтуудаа би нэрээ сая өвлийн амралтаар секцэд явсан нэрээ. За. За харж байгаа намайг за би каратагийн каратагийн Хөдний өстө хайч шүү наа. За бичиж байгаа Facebook дээр тавиарай за. Тавиарай за. Тэр Facebook дээр болно. Ямар аймар юм бэ? Одоо би нүдэн амин заяа бүр аймар. Энэ таглаад шүү дээ. Яа, ямар тэнэг юм бэ? Юу юм бэ? Энэ чи би Facebook дээр тавина заа одоо би тавьчих. Тэг тэг. За хэрэггүй дээ. Тэр манайхаа. Facebook дээр гэсэн хараа намайг хараа. Нөгөө туул чинь гоё явуулангуутаа ард нь миний муугай зургийг тавингуутаа намайг зураг алаач гэдээ тавьсан юм шүү дээ. дээ. Би харалтаа та нар. Оо ямар муухай бэ? Өөрийн адилхан ингэ заяа. Шүү дээ. Нэг ангийнхан биш тийм биш үү? Цаад ирж бас л зураг авахуулаад энэ яагаад зураг ингэ дээрээс авдаг вэ охидууд их сонин. Том толгойтой л гардаг шүү дээ тэгэхээр. Бариад уу. Өөр юм. За бариад! Ёстой гоё. За за. Ёстой. Пост юу гэж юу яц? Номтой цүнх нойр хоёроо дийдгүү туул гэж. Яа язтай. Аа шүү. За за. Манайхан багш багш. Багш манайхан багш. Одоо шинэ сургууль мургууль барихгүй сандал ширээн багталцахгүй маа. За сайн байцгаана уу? Сайн та сайхан амарсан сар шиндээ сайхан шиндээ. За баярлалаа. Биш нөхдүүдээ нэг зүйл хэлье. Та нар одоо яагаад ингэж Facebook дээр өөрснийхөө зургийг янз янзаар тавиад байдаг юм бэ? Дандаа энэ охидууд аа. Аа? Тэгээ туулыг одоо яаж байгаа юм? Ямар муухай тавьж байгаа юм одоо энэ? Болохгүй шүү дээ энэ чинь эмэгтэй хүний гоо сайхан ойлгож байна уу? Болохгүй шүү дээ энэ чинь. Арайч дээ энэ чинь ямар муухай юм бэ энэ ч та. За тэгэхээр өнөөдрийн хичээл боллоо. А байна уу? О, захирлаа би ангидаа одоо хичээл эхлэх гээд байж байна. А? О за. За одоо хоръё за. Захирал дууч би одоохон заяа. Бид нар санаа зовдгоо багш. Угаасаа багшаа. Манай ангийнхаа ингэдэг болчихсон. Эрлийг гүүглээр олдог, эрдмийг интернетээр олдог. Энх тайвны гүүр урт ээжийн царай урт тайван гэдэг. Facebook дээр байсан дээр үү? Facebook-ний үг надад чинь. Хөөе манайхаа. Багш Facebook-оо онгорхой оргоо явчихжээ. Зургийг үзье та. Зургнуудын сайхан фотошопоор янзалжээ. Яа. Харъя. Ёстой гоё. Яна. Мач. Ёстой янзтай. Манайхан багш багш. Багш багш. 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 За юу болж байна? За хичээлээ орцгооё цөмөрөө. За өнөөдрийн хичээл бол Оо энэ юу болж байгаа юм? Оо за энэ яаж байгаа юм? Оо за. Оо энэ юу болж байгаа юм? Оо за. Оо. Оо за. Оо. Энэ яаж байгаа юм? Аа? Багшаа. Та нар за юу? Тэр өөрснийгээ л янз янзаар янз л доромжил мэдээ. Намайг доромжилно гэж байхгүй шүү мэдүү. Уучлаарай. Би одоо захирал чинь хэлнэ мэдүү. Яаж байгаа та нар унш? Юу болж байгаа та нар унш? Багшаа уучлаарай. Бид нар Алло. Манайхан очоорой. Багш сайн гуйгаа гарна шүү. Яна гайгүй байгаа. Яг сургууль төгссөний дон дээр билүүнээ яаж байгаа юм бэ? Гялс зогсоочихгүй яасан юм бэ? Чадахгүй юм чи. Одоо яана одоо гайгүй байгаа. Охидууд нэг аргалчих байлгүй дээ тий. Ой, за. Ой манайхаа. Нөгөө охиноос чинь мессеж ирсэн байт. Би нэг Facebook-ээр нэг охинтой танилцсан байхгүй юу? Тэгсэн чинь харин би тэр чинь бараг жил гарan харьцаж байгаа байхгүй юу? Тэгсэн чинь өнөөдөр уулзъя гээд байгаа байхгүй юу? Зургийг нь үзье. Зураг нь байхгүй. Зурган дээр ингээд цэцэг тавьсан байгаа. Би өөр өөдөөс нь бас халгаа тавьчихсан. Яад. Хүмүүс ч яг Facebook-ийнхаа зураг шиг байдаггүй гэсэн. Тийм гэсэн. Аймар янз. Нэр нь ингэдэй. Нэ өөрийгөө тэнгэрийн охин гээд хаягтай байгаа байхгүй юу? Аймар тэнгэрийн охин аа. Ямар ч байсан тэгэл уулзсан та өнөөдөр би тэг өглөө ахад хэлэхгүй. Ой ахаа би нэг охинтой уулзах гээд байна. 80 сая үнэтэй BMW өгж байгаа чи би гангарчаад ирэх чи өөдөөс 400 төгрөг маа. 90 сая үнэтэй автобусаар гангар гинэ өөдөөс. Автобусаар очих юм уу? Нийтийн автобусаар очих юм ахийнхаар бол. Надад чи танилцъя. Өө ингэнэ. А? Би фэйс дээр бичсэн байхгүй юу? Хөөрхөн охидууд байвал танилцъя гэж. Тэгсэн чинь доор нэг охин өндөр царайлаг өөртөө итгэлтэй хөөрхөн охин байна. Байртай, машинтай. Гэхдээ хэнтэй ч танилцахгүй зүгээр гайхуулсыг гинэ. Аа. Гэрээ юм. Тий. Хөш ингэнэ. Сургуулийн чинь урд талын 17 дугаар байрны гадаа 2 цагт уулзъя гэж. Хөөе хэд болж энэ цаг? Юу вэ хөөе? Чи 10 минут дутуу байна штэ. Юу гэж байгаа юм бэ? 10 минут. За, очив. Та хоёр надад зүг очив шинжээд. За, явъя. Бүгдээ. Хажуу. За, хаа нэг? Энэ 17 17 мөндөө. Тэгээ энд л гэсэн дээ. Арай түрүүлээд ирчих үгүй юу? Аа, тэнгэрийн охин ерөөсөө царайг нь хараагүй штэ. Ой, манайхаа тэндээс нэг охин ирж байна. Үнэн биш үү? Чи нэрийг асуу заяа. Өө сайн байцгаана уу? Сайн байна уу? Сайн байна уу? Би нөгөө. Facebook. Тийм, Facebook-ээр. Аа, за. Тийм, би нөгөө нэг тэнгэрийн охин байна. Аа. Тэнгэрийн охин гэсэн чинь тэнгэрийн солир ирээ. Чи цаашаа яв. Яа. Тэнэгтээд бүдүүлэгчтэй наадах чинь. За. За бүдүүнэ гэж уучлаарай. Бүдүүлэг гэж байгаа. Юу суу. Зүгээр энэ даа. Үгүй зүгээр санаа зоволтгүй. Та буруу ойлгоод байгаа шиг байна. Би яг тэнгэрийн охин биш байхгүй юу? Аа. Тийм, манай найз байгаа юм. Би төлөөлөгч нь байхгүй юу? Аа, би төлөөлөгч нь юм уу? Тийм, манай найз охин одоо ирж байгаа. За. Би төлөөлөгч л гэж штэ. Оо, тэр манай найз охин ирж байгаа. Сайн байна уу? Тэнгэрийн охин газар буучлаа. Тэнгэрийн охин. Аа, за. Ямар өндөр охин. Ямар өндөр охин биш үү? Арай өндөр юм шүү. За, ямар ч байсан. Би нөгөө чамтай Facebook-ээр харьцаад байсан. Би чамайг мэднэ. За. За ямар ч байсан ингээд нэг уулздаг гэж ямар жил харьцлаа штэ. Юу яг вэ? Кино үзэх үү? Тэгэл та. Тэгэл та. Кино үзье. Юу? Тэгэл та. Чи яачих юм? Юу ч юм хамт л үзье л та. Яг чамайг хүргэчихээд. За. За, тоглосон юм ба найзаа. Би биш ээ. Би төлөөлөгч нь байхгүй юу? Манай найз охин удахгүй ирнэ. Аа. Бас би төлөөлөгч. Тий. Өө за манайха хоёр би төлөөлөгчтэй юм шүү дээ. За. За ямар ч Оо, манай найз охин тэр ирж байна. Тэр цагаан дайшинтай яа юм. Сайн байцгаана уу? Сайн байна уу? Тэнгэрийн охин байна. Тэнгэрийн охин гэсэн чинь түндгэр охин ирлээ. Чи цаашаа яв. Боллоо. Чи тэрэгтэй тэл та. Эдгээр юу яриад байгаа харин тийм ээ. За түнтгэрээ гэж уучлаарай. Үгүй эдний ярианаас ингэ айгүй соёлгүй энэ. За зүгээрээ зүгээр. Би нөгөө чамтай Facebook-ээр харьцаад байсан. Тий. Тий. Чиний тэр бичсэн үгнүүд надад их тус болсон шүү дээ. Хичээл сурлагатаа өөр болсон. Аав ээж нар бол байнга магтаастай байгаа шүү дээ намайг. За баярлалаа. За. Ямар ч гэсэн ингэж нэг уулздаг юм бэ чи. Хөөе найзуудаа тоглосон юм аа. Жинхэнэ тэнгэрийн охин чинь би байна. Та хэдийг яах нүгөө юу гэж би тэд оршсон. Тий. Яг жинхэнэ тэнгэрийн охин чинь энэ байхгүй юу? Тэгээд би энэний Facebook хаягаар нь энэний өмнөөс би ороод чамтай бүтэн жил харьцсан. Аа. Аа чи надтай харьцаад энэний хаягаар уу? Тий. Аа бичээд байсан нь бол чи юм уу? Тий. Аа за. Гэхдээ чи арай энийг жинхэнэ тэнгэрийн охин гэдгийг мэдэнгүүтээ намайг хаях гэж байгаа юм биш үү? Яалаа гэж тий. Яг л нөгөө Facebook-ээр яваад байсан хаягдсан охины бичлэг шиг. Зүгээр чамд гэж хэлэхэд дэндүү ихээр намайг тасахчгаа. Өрөвдөх үгүй намайг хаячихаа. За тэгэхгүй тэгэхгүй. Тэгэхгүй. Юу гэж тэгэх юм бэ? Аа за. Яалаа гэж Йоо айлаа шүү. Ер нь ингээ ерөөс хоёул явж кино үзэдгөө. Надтай тий. Тэгээ яаж манай ээж тэгдэг байхгүй юу? Ер нь эмэгтэй хүн, ер нь хүний гадаад гоо үзэсгэлэн гол биш ээ. Дотоод гоо үзэсгэлэн, сэтгэлийн гоо үзэсгэлэн гэдэг чинь мөнх настай байдаг юм а гэдэг байхгүй юу? Хоёул ер нь явж кино үзье заа юу. Тэгээ. Яа зүгээрээ зүгээр энэ чинь харин дагуулж явахад сүр бараатай юм байна харин. Ядаж нэг үеийн эм нар дээрэлхээд байгаа байхгүй. Зуны цагт бол халуун цай тавиул сүүдэрт нь гэмтэж чинь аа. За явъя явъя. За явъя. Биш энэ хоёр яагаад байна? Харин яач вэ тий? Кино үзэж байгаа юм байна. Мэдэхгүй. Дотоод сэтгэлээс илүү гадаад үзэмж илүү. Яа. Царайны сайхнаар цай сүлье. Найз чи завтай бол хоёул явж кино үзэх үү? Би завтай байна. Явъя тэгвэл. Бай, баяртай. Хамт явъя. Би явъя. Яа. Ку ку. Хоёулаа юу үзэх вэ? Хоёулаа заавал кино үзэх албатай юу? Ээ үзье л та. За тэгвэл хоёулаа Бүдүүн мэс гэдэг кино үзнэ. Аа. Нээрээ кино үзье л дээ хоёулаа тэгэх үү? Угаасаа найзаа ямар ч эмэгтэй хүнд өөрийн гэсэн гоо сайхан, өөрийн гэсэн давуу чанар байдаг гэж байгаа байхгүй юу найзаа? Манай ээж бүр ингэж хэлсэн. Ямар ч эмэгтэй хүн, муухай эмэгтэй хүн гэж байдаггүй. Яагаад гэвэл тэд нар бүгдээрээ хүнтэй сууж ээж болдог юм а гэж хэлсэн шүү дээ манай ээж. Тийм шүү дээ. Ой, ингэж хоёулаа явах юм уу? Тэгэл та яв. За.